буруу зөв гэдэг зүйл байхгүй гэдгийг бүр үнэхээр ойлгоод тэгээд мэдэрч чадах юм бол гэгээрсэнтэй адилхан гэж ярьдаг. Өнөөдрийн кофе бодлоо. Абудабид аялж байхдаа, ажиллаар явж байхдаа, конференцт байхдаа бид нар дэлхийн бас нэг од Тревор Ноа гэдэг комедиан те жүжигчин мөн late night show гэдэг нэвтрүүлгийн хөтлөгч хийдэг байсан ийм хүнтэй бид нарт уулзах боломж гарч ирсэн. Тэгээд Тревор Ноатай, тэгээд Тревор Ноа бол одоо ингээд дэлхийн хамгийн одоо үнэтэй комедиануудын нэг, хамгийн танигдсан одуудын нэг, олон зүйл амжуулж чаддаг хүн, өнөөдөр хөрөнгө оруулагч байдлаар ажилладаг юм ундаг хүн байга да. Тэгээд энэ хүнээс энэ хүний нэг хэлсэн зөвлөгөө хуваалцъя гэж бодлоо. Тэр хүнээс нэг сурсан зүйл маань тэр нь юу вэ гэхээр Америкийн нэгэн улсад, манай хүн өмнөд Африк явах, тэгээд Америкт амьдарч байсан. Тэгээд тэнцээ байх үед нэг дэлхийн тэргүүлэх улсад амьдарч явах үед эсвэл та альва зүйлийнхаа номер нэг нь болоод альва ингээд чадвараараа өөрийгөө тунхаглаад үнэхээр тэргүүлэгч нь болцсон нөхцөлд нэг гардаг нөхцөл нь юу вэ гэхээр бид нар өөрийнхөө аргыг зөв арга гэж бодоод бусдын аргыг буруу гэж шүмжлэх юм уу эсвэл дүгнэх гэдэг. Тэгээд Тревори нэг хэлсэн зүйл нь юу байсан бэ гэхээр бид нар ингээд энэ ус бусад ус их орны хийж байгаа байдлын ингээд анзаарангуй буруу юм шиг харагдаад байдаг боловч бид нар нэг зүйлийг харах хэрэгтэй. Тэр нь юу гэхээр эдгээр хүмүүс амьдралдаа акцийг гаргаж чадчихжээ нөө. Цаашаа амьдралаа өрнүүлээд амьдрч чадчихжээ нөө. Эднэр баялагийг хөрөнгөлүүлж чадчихжээ нөө. Эднэр амьдралын олон асуудлыг шийдэж чадчихжээ нөө. Хэрвээ тийм бол бидний арга бидний харж байгаа буруу гэсэн үг биш ээ. Бид нэр тэрийг буруу гэх хинбэ гэдгийг бид нарт буцаага самарч. Өөрөөр хэлбэл нөгөө нэг гэгээрэл гэдэг юмд яригадад байдаг шиг л өнөөдөр буруу зөв гэж шүүлтгэж юу нэ байдгүй шүү. Зүгээр л өөр аргууд л гэж байдаг гэдгийг санаач. Энийг би ч гэсэн өөртөө дандаа сануулхыг хичээдэг. Яагаад гэвэл шинэ зүйлийг бүтээх, шинийг хийх, шинэ аргыг олох, юмыг ондоогоор хийж үзэх. Энэ болгоны ард бид нар эхлээд нэг хийх ёстой зүйл чинь буруу зүг гэдэг шүүлтүүрээ толгоноос авч аях, хаях хэрэгтэй байдаг. Тэйжвэж бид нар өмнө нь төсөөлөөгүй, өмнө оролдоогүй байх аргаа оролдож үзнэ. Тэрлүү нээлттэйгээр хандаж үзнэ. Open mindedness буюу нээлттэй байдал тэндээс эхэлнэ. Өнөөдрийн кофтой бодол та яа гэж бодож байна? Коммент доор бичиж үлдээгээрэй. Тэгээд л дараагийн видеоор уулзъя.